Сайн бацхан өнөөдрийн онцлог мэдээллийг хаврын тарайлбаа за түн толботой мэдээллийг хүрх болно. За тэгэхээр манай хасыг хавд хаврын тарайлт 4-р сарын дунд үеэс эхэлсэн. За харин яг инэрчээр яваад ахмал 5-р сарын сүүл гэхэд хаврын тарайлт өрхөдөө 100% дуусна гэдгийг салбарын яамнаас мэдээлж байгаа юм аа. Тэгэхээр 2013 оны тухайд за үр тарай 324.7 мянган гаад, улаан бодаа 313.7 мянган гаад, төмс 15.5 мянган гаад, хүнсний ногоо 7.6 мянган гаад, малын тэжээл 22.7 мянган гаад, тосны ургамал 25 мянган гаад тараасан байгаа. За харин энэ жилийн тухайд за 315 мянган гаад үр тарай, 304 мянган орчим гаад, за улаан бодай 10 мянган гаад тэжээлийн ургамал, за 24 мянган гаад тосны ургамал, 15.4 мянган гаад төмс, 8.3 мянган гаад хүнсний ногоо тариалгаар төлөвлөн бэлтгэл ажиллагаа ерөнхийдөө базаагаад байгаа юм аа. Тэгэхээр үйлдвэр хөдөө аж ахуйн яамнаас бол мэдээж байгаа 2013 оны за 2014 онтой харьцуулах юм бол за 11.5% улаан бодай тариалтыг нэмэгдүүлэн, за төмсний тариалтыг 1.5%, за мөн төвчлэн хүнсний ногооны тариалтыг мөнгөдөл 1.5% нэмэгдүүлнэ гэдгийг хэлж байгаа юм аа. За тэгэхээр энэ хаврын тариалтад нийтдээ 48 мянганга улаан бодай шаарлалтаа хэмээн өгч байгаа. Тэгэхээр яг аж ахуйн нэг иргэдийн гар дээр одоогор бол 26.8 мянган тон өрөө агаал тариалан эрхлэлтийг дэмжих санд 1.2 мянган тон өрийг нөөцсөн байгаа юм аа. За гисний хэдэж 20 орчим мянган тон үр дутх тооцоо гарсан тул үүнийг импортоор авахар улсын хурдын шийдвэр гаргуулж галийн болон нэгдсэн үр талбан дотроос чөлөөлсөн юм аа. Тэгэхээр манай улсын хувьд 2008 оноос хойш үрийн шинжилгээ хийгээг учраас Оросын холбооны улсын Алтай хязгаарт ургасан үрийг сонгож шинжилгээ хийсэн. За энэ дагуу тариалан эрхлэх сан 6.8 мянган тон гурилын үйлдвэрүүд болон за бусад аж ахуй нэгжүүдэд 13.2 мянган тон буудаан үр нийлүүлэхээр бага маа. За одоогийн байдлаар Алтай хязгаар бүрээдээс нийт 6800 тон үр импортлох гэрээ байгуулан за эхний 8 гал тэргээр за буудаа эрхэтэй ирээд байгаа маа. За тэгэхээр тариаланчдад өрнөөс гадна тулгардаг нэг асуудал техникийн хангамжийн асуудал байгаа. За тэгэхээр энэ жилийн хувьд бол 2100 орчим трактор, за 1700 үрлүүр, 3200 хөрс боловсруулах чиргүүл, дүүжин машин ажиллахч, за техникийн бэлэн байдал 80 орчим хувтаа байгаа маа. За хэрэг техникийн асуудал бүрэн шийдэгдэж жигд хурдаар ажил өрнөвөл эх сарын 25 гэхэд нийт тутгаар тариалж туснаа. За гэхдээ ингэж ажиллахдаа 62 мянган тон шатхууны хэрэгцээ гараад байгаа. За тиймээс тариалын эрхлэлтийг дэмжих сангаас шатхууны 50% уурчлагаа төлбөртэйгээр за үлдэгдлийг намрын ургацаар төлөх нөхцөлөөр болгоод байгаа юм. За тэгэхээр газар тариалангийн хамгийн том бэрхшээл бол мэдээж хөрсний илгэдлийн асуудал байгаа. Шинжилгээний дүнгээс харах юм бол манай улсын нийт за газар тариалангийн нутаг дэвсгэрийн 66 орчим хувь нь хөрсний илгэдэлд орсон. За шим тэжээлийн нутаг хөрсөнд ерөнхийдөө тооцогдож байгаа юм. За тэгэхээр манай улсын тариалангийн нийт талбайн 60 орчим хувь нь ургамалт, хялбар ашиглагдах азот, калиар 34.7% нь фосфорын агуулмжаар тус тус бага байна. За мөн үүнд нөлөөлж байгаа асуудал бол мал аж ахуйн газар тариалангийн салбар хамт байгаа явдал юм а. За хэдийгээр тариаланчид өөрсдийн боломжоор газраа хамгаалж хашаа босгодоч, за түүнийг адуу өхөр нэг дараал унгаашдаг учраас нэмэр болдохгүй юм байна. За гэхдээ үүнээс гарах арга нь газар тариалангийн бүс нутгийг эрчимдсэн мал аж ахуйн бүс болгох, зөвхөн эрчимдсэн буюу мах сүүний чиглэлээр ашиг өгөх 100 тонны малыг тариалангийн бүс нутагт малхыг тариаланчид болон салбарын хүмүүс зүтгэж байгаа юм а. За хөрсний үр чимтэй холбоотойгоор сүүлийн жилүүдэд хурцаар тавигдж байгаа асуудал бол рапс уу тосны ургамлын асуудал байгаа. За өнгөрсөн жилийн тухайд маш хэмжээгээр рапс тариалсан. За мөн тиймээс бол энэ жилийн хувьд бол энэ рапсны тариалтыг 8 орчим хувиар бууруулна гэдэг бол мэдээлж байгаа. Тэгэхээр энэ рапс нь бол хөрсний иржил үржил чимээг маш их муудахдаг гэсэн яриа байгаа. За аль бос мэдээлэлээр 2012 оныг 2013 оны рапс тариалсан талбайг харьцуулахад 40 гаруй мянгаангаар нэмэгдсэн үзүүлэлт байгаа юм а. За бусад гадны улсад бол рапс тариалтыг хориглож заавал тарихаар бол нийт тариалангийн талбай 20% хэтрэхгүй гэж заасан байдаг. За харин энэ жил рапс тариалтыг дээд тал нийт тариалангийн талбай 10-15% гэж заасан байна. За гэтэл рапс тариалтын хэмжээг ингэж заасан ч бодит байдал дээр явцсандаа ихсэж явах магадлал өндөр байгаа юм а. За тэгэхээр энэ жилийн тухайд за тариалын эрхлэлтийг дэмжих сангийн үр авлагадаа тооцсон авах 1 тонн хүнсний буудаан доод үнийг 460 мянган төгрөг байхаар шийдвэрсэн байгаа. За үүн дээр урамшууллын 100 мянган төгрөг нэмэгдэх учраас тариаланчид улам за урам зоригтой ажиллаж байгааг хэлжсэн ма. За гэхдээ ашиг орлого тооцсон илүү ашигтай ургамал тариалах эрсдэл бий. За тохиолбол 2012 онд 1 тонн улаан бодаа үнийг үйлдвэр хөдөө аж ахуй яам 280 мянган төгрөгөөр тогтоогоо. За тариаланчид тоон тутам 50 мянган төгрөг урамшуул олгосон. За гэтэл тэр үед тан буудаг 350 мянган төгрөгөөр тогтоогод урамшуулт олгол тариаланчид ашигтай ажиллана гэж тооцож байсан юм. За гэтэл буудаан үн ийм багт рапсны үн бол 400-аас 450 мянган төгрөгийн үнэтэй байсан байгаа. За гэтэл энэ нэг жилийн дараа боيو 700-аас 750 мянган төгрөгөөр нэмэгдсэн юм. Тухайн үед бол рапсыг 400-аас 450 мянган төгрөгийн үнэтэй байсан бол нэг жилийн дараа 700-аас 750 мянган төгрөг болж хурсан байтгэм. За тэгэхээр хаврын тариалтай холбоотой мэдээллийг хүргэлээ.